Монгол Ардын намын бүлгийн ээлж турал уралдаж дууслаа. За хурлаар нэг асуудал хэлцсэн. За наврын чуулганаар заавал бид хэлцэж одоо батлах ёстой. Улсын хурлын тухай хууль, улсын хурлын хуралдааны чуулганы хуралдааны дэгийн тухай хууль, улсын хурлын хяна шалгалтын тухай хууль гэсэн гурван хуулийн төслийг өнөөдрийн одоо бүлгийн хурлаар хэлцэн шийдвэрлэлээ. Тэгэхээр 2019 онд орсон үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлт, 2023 онд орсон үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлтийн дагуу парламентын гишүүдийн тоо 126, сонгуулийн холимог тогтолцоо бий болсонтой холбогдуулаад улсын хурлын болон улсын хурлын чуулганы хуралдааны улсын хурлын хяналтын тухай хуулиудыг өөрчлөх ажлын хэсгийг өнгөрсөн онд улсын хурлын дарганы захимжаар байгуулсан. За энэ ажлын хэсгийг улсын хурлын гишүүн дөрвөн байгуултай байнгын хорон дарга Нямагийн холт гишүүн ахалж ажиллаж байгаа. Ажлын хэсэг өнгөрсөн өвөл хаврын хугацаанд ажиллаад хуулийн төслөө бэлэн болгосон. За энэ хуулийн төслийг өнөөдөр бүлгийн хурлаар хулцсаж, бүлгийн хурлаар хэлцэж бас тодорхой нэг 6-7 асуудлуудыг зарчмын хүрээнд бүлгийн хурлаас шийдвэрлэж, за ингээд хуулийн төсөл тусгаж улсын хурлын нэгдсэн одоо улсын хурлын дарагд өргөн барьж улсын хурлын нэгдсэн чуулганаар хэлэлцэж батлахын зүйтэй юм аа гэж улсын хурл дах Монгол Ардын намын бүлэг үзэж шийдвэр гаргасан байгаа. За одоо улсын хурлын тухай болон улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль, улсын хурлын хяналтын тухай хуулийн зарим нэгэн шинэлэг заалтуудын талаар орсон зарим нэгэн шинэлэг өөрчлөлтийн талаар ажлын хэсгийн ахлагч төрийн байгуулалтын байнгын хорооны дарга энх болт гишүүн та бүхэнд товч мэдээлэл хийнэ. За та бүхэнд энэ өдрийн мэдрэгье. Сая бүлгийн дарга хэлчлээ. Энэ үндсэн хуулиар үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлтүүдтэй холбоотой их хурл их хурлын дэгийн тухай хууль заавал өөрчлөлт заашгүй шаардлага гарсан. Яагаад гэвэл одоо сонгуулийн дараагийн улсын их хурл үйл ажиллагаагаа эхлэхэд үндсэн хуульд нийцсэн хуультайгаар ялангуяа их хурлын хууль, за мөн дэгийн тухай хуулийн төвд нийцсэн хуультайгаар ажиллаа эхлүүлэх ёстой. Тэр үднээс ер нь үед сонгууль болгоны өмнө хаана ингэж явж ирсэн. Тэгэхээр энэтэй уялдсан гол өөрчлөлтүүд орсон гэж хэлэх бай. Их хурлын бүрэлдэхүүний тухай, зохион байгуулалтын бүтцийн талаар, за их хурлын дарга гишүүдийн бүрэн эрхийн асуудлаар, гишүүний бүрэн эрхийн баталгааны асуудлаар, хууль тогтоох үйл ажиллагааны журмын талаар, улсын хурлын газрын тамгын газрын жишиг үүрэг бусад гэсэн ийм 7 бүлэг үхээ өөрчлөлтүүд их хурлын хуулинд орж байгаа. За мэдээж юуны төрөнд их хурл нэг танхимтай байна. 126 гишүүнтэй байна гэсэн үндсэн хуулийн заалтыг аль бисаар хуулинд оруулж өгсөн. Энэ дотроос за их хурлын гишүүдийн 4-3 буюу 95 төвнөөс дээш гишүүн сонгогдсон бол улсын их хурл бүрэлдэхүүн хэрэгжүүлэх ийм бүрэлдэхүүнтэй тооцсноо гэсэн заалтууд орсон. Сонгуулийн дүнгээр улсын их хурл 64 төвнөөс дээш судал авсан нам хэвслийг улсын их хурлын олонх болох тухай хуулийн заалтыг аль бисаар оруулж өглөө. За их хурлын зохион байгуулалтын бүтцийн хувьд бол яг бид нар ажлын хэсгээс нэг 8 байнгын хороотой байхаар санал оруулсан. Сая манай бүлэг дээр ярьж байгаа бас улс орны хөгжлийн цаашдын зорилтууд хийж ирсэн ажлуудын уламжлал үргэлжлүүлэх шаардлагын талаар ярьж байгаад одоогийн байгаа байнгын хороотынхоо хүрээнд байвал болох юм а. Зарим нэр томьёогийн өөрчлөлт гэсэн байдлаар бүлгээс шийдсэн байгаа. За нэг зүйл тодруулж хэлэхэд альва их хурл сонгуулийн дараа үйл ажиллагаа эхлэхдээ өөрөө дэгийнхаа хуулийг авч хэлцэх юм эрхтэй. Энэ нь хуулиар нээлттэй байгаа. Тэгэхээр бидний хувьд бол ямар ч байсан энэ 30 жилийн хугацаанд Монгол Улсын их хурлын түүхэн явцад гарч ирсэн бэрхшээлүүд шийдэж исэн аргууд, за тэгээд үндсэн хуулиар гишүүдийн та олон болсонтой холбогдоод зохион байгуулалтаа яаж зүг болох, яаж их хурл харьцангуй одоо цагаа зөв зарцуулж ажиллаа шуурхаа хэлцэж олон цөөхөн төлөөллийн оролцоолыг сайн хангаж ажиллаж яах вэ гэдэг тал дээр нь хоёр зүйлийг барьж хийсэн гэдгийг хэлэх байна. За байнгын хороод 19 хүртэл гишүүнтэй байсныг 25-аар болгож байгаа. Одоо хуулиар гишүүд
урвас илүүгүй банк хороонд ажилладаг байсан бол одоо хоёр бас илүүгүй байхаар ажил тусгаж байна. Энэ их хурлын зохион байгуулалттай холбоотой асуудлууд. За ингэснээр бид нар нэгдүгээр салбараар мэрэгшээд ажиллах юм нөхцөл байдал бүрдэнэ гэж үзэж байгаа. За 8 банк хороонд 25 хүртэл хүн одоо нэг банк хороонд 19 бас нэг 25 болгочихвол доор одоо нийтдээ давхарсан цагаар банк хороонд нэг 200 орчим хүн давхарсан цагаар ажиллана гэсэн ийм тооцоо хийгээд байж байна. За одоогийн банкны хорооны бүтц 19 хүнээс 10 хүн ороод асуудлыг шийдээд явдаг гэсэн бол одоо 25 хүн ороод 13 хүн асуудлаа шийдээд явчих юм байдалтай болж байгаа. За энэ дотор жишээ нь ерөнхий сайд засгийн газрын гишүүд өөрийнхөө одоо яамных нь харьяалагддаг банкны хороонд орж ажиллахгүй зөвхөн нэг банкны хороонд ажиллаж яхаар за нэг банкны хороонд засгийн газрын гишүүдээс хоёроос илүүгүй хүн байхаар ингэж орж цаад утгаараа бол их хурлын бие даасан байдал хараатус ажиллах засгийн газраас өчрөөх хамаарад байх асуудлуудын хязгаарлалсан ийм залтууд орсон гэж хэлж болно. За дэд хороо төр хороо хэн шалах төр хороны асуудал байгаа. Ялангуяа хэн шалах төр хорооны асуудал бол энэ одоо их хурлын бүрэн их хугацаанд дуусч байгаа. Энэ их хурлын үед хуулиа шинээр мөрдөж эхлээд нэлээд жигдэрч эхэлж байгаа ажил. Өнөөдөр манай банкны хорон бүлэг дээр ярьж байгаад тухайн банкны хороны гишүүдийн биш улсын хурлын гишүүдийн тийм 3-2-оос доошгүй нь буюу 32-оос дээш хүн санал гаргавал хэн шалах төрөөрөө байгуулж байх. За яг энэ бол бид нар одоогийн өнөөдрийн шатанд юмнуудаа ярьж байна. Одоо хилцүүлгийн явцад бус газруудаас ямар санал авахыг мэдэхгүй байна. Арчилсан намын бүлэгтээ урьдчилсан байдлаар ерөнхий төслөө танилцуулаад бас санал солилцсон байгаа. Одоо манай бүлэг дээр ийм юм яриад иймэрхүү зарчмын том асуудлуудаар санал нэгдлээ гэдгийг хэлнэ. Ингээд болж өгвөл арчилсан намын бүлэгтээ за дорч хамт гишүүн намын төлөөлөл учраас тэд нартай ярьжгаад энэ асуудлаа ярихаар эцэлж өргөн барихыгаа өмнө ярихаар шийдэж байна. За шинэ хэн шалах төр хороо бол маш их анхаарал татсан энэ асуудал байгаа. Улсын их хурлын үйл ажиллагаанд цоо шинээр нэвтрж байгаа арга хэлбрээр явагддаг юм. Энийг бид нар одоо бүх гишүүдийн 1/4-ээр санал гаруул заавал байгуулдаг. А нэг дор бол 4-өөс илүүгүй хэн шалах төр хороо ажилтдаг гэх мэтчлэн ийм зохицуултуудыг санал болгох код явж байна. За хэн шалах төр хороо бол альва нийгэм тулгацсан олон нийтийн анхаарал татсан асуудлыг хилцэхтэй одоо тухайлбал эрүүгийн бусад гэмтэр гүйсэнтэй холбоотой асуудал байна гэж үзвэл тэр асуудлыг шүүх очихоос өмнөх шатанд нь бол гишүүдийнхээ саналаар шалгаад явах юм боломжтойгоор тэгтээ тэр хууль хяналтын байгууллагуудын үйл ажиллагаанд хөндлөнгөөс нь оролцоод байхгүйгээр үйл ажиллагаа явуулдаг ийм зарчмаар ажиллахаар бодож бид нар хийж байна. За нам эвслийн бүлгүүдийн хувьд бол 12 ба түүнээс дээш гишүүн сонгогдсон бол нам эвсэл бүлгээ байгуулж болохоор одоо бол 8 байгаа. За энэ бол өнөөдрийн гишүүдийн 10 орчим хүн байсан. Тэгээд бид шинээр 126 гишүүнтэй байх тохиолдолд за доорх тааж 12 гишүүнтэй байж ч бүлэг байгуулж их ийм зохицуултыг хийж байна. За олон хүнтэй болж байгаа учраас ер нь яавал хурлаа илүү зохион байгуулалтын хувьд зөв явуулж явах вэ гэдэг тал дээр олон талаас нь ярилцж байгаад бусад олон жилийн түүхтэй олон гишүүнтэй парламентуудын асуудлыг ч нэлээд судалсан. За ер нь өнгөрсөн одоо 30 гаруй жилийн хугацаанд Монгол Улсын байнгын үйл ажиллагаатай парламент үйл ажиллагаа явуулахад гарч ирсэн анхаарах ёстой зүйлүүдээ бас бодолцоод зохицуултуудаа хий гэсэн санаагаар оруулж байгаа. Машингээр хэлэхэд бодлын асуудлууд бүлгүүд дээр нэгэнт төвлөрдөг учраас альва хуулийг хэрэгжих ерөнхий хугацааг тогтоогоод за тэр хугацаанд дотор бүлгүүдэд улсын хурлд авсан суудлынх нь тоогоор пропорцсон цагийг хуваарлж өгөөд за үлдсэн цагт нь бас одоо сул бидаасан гишүүн юм уу эсвэл бүлэгт хамаарахгүй
үлэг зохион байгуулах хэмжээнд хүрээгүй гишүүдэд хугацааг нөгөөд дотоод асуудлаа шийдээд үхэх хугацаа тогтдог ийм зарчим руу явах зүйтэй гэсэн байдлаар үхэх асуудлуудыг ярьж байгаа. Үлгээ төлөөлж ярина, асуув, үхэлэн. Нөгөө ус гишүүд бол өөрснийхөө цагт тохируулаад бус дотоод хаваагаад аваад хэлцэж явж байгаа зүйтэй. Энэ бол бус дотоод байдаг одоо нийтлэг зарчим байхаар байдаг тийм учраас энэ дагуу бид нар явж байгаа. За энэ дээр бол дараа нь энэ даргын гишүүний бүрэн ирэх гих зэрэг асуудлууд орж байгаа энэ онцгой өөрчлөлт байхгүй дараа энд иргэдэх зөвлөл гэж байна. Энэ зөвлөлд дараг дэд дарга нар, бүлгийн дарга нар, банкны хороодын дарга нар, дээр нь улсын хурлын там газрын ерөнхий нарийн бичгийн дарга ороод гол нь их хурлын зохион байгуулалт, хурлын үйл ажиллагаа зохион байгуулалттай холбоотой хилцэх асуудлуудын дарааллыг тогтоох гих мэтчлэн асуудлуудыг зохицуулдаг ийм эрхтэй даргын дэргэдэх зөвлөл байхаар байж байгаа. За гишүүний бүрэн эрхтэй холбоотой асуудал дээр нэг зүйлийг тодруулж ярих хэрэгтэй юм байна. Ер нь бол одоо манай хүчин төгөлдөр өмөрдөж байгаа хуулийн дотор яг нарийн эрүүл гишүүний бүрэн эрх одоо халдшгүй байдал хоёрыг гэдэр ихэд нь холчихсон. Одоо гишүүн гэнтэр үйлдсэн байлаа гэж прокурор үзвэл улсын хурлч шууд бүрэн эрхийн төгөл зүйлхийн асуудлыг оруулж ирдэг. Ийм хуультай явж байгаа. За олон улсын парламентын холбооны гишүүн улс орнуудын энэ асуудлыг олон янзаар зохицуулдаг дэгтэй хуулиудтай газрууд бий. Ерөнхий зарчмын гол одоо баримтлагдсан энэ олон улсын парламентын холбооны хэмжээнд улс орнуудын хэмжээнд парламентуудаа барьж их ёстой шүү гэж чиглэл өгдөг зарчим юу гэхээр бүрэн эрх бол сонгогчдоос олгосон мандат юм аа. Нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ бол одоо тухайн гишүүн, за гишүүнээр дамжаад улсын их хурл парламентуудын бие даасан хараатус үйл ажиллагаа одоо сонгогдсон гишүүд үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж хинээс жайлгүй дарамт шахалтгүйгээр хэрэгжүүлэх гол механизм энэ байдаг гэж үздэг. Тэгээ манад одоо бол яадаг вэ гэхээр шууд одоо бүр эрхийн төгөл зүйлэх асуудал орж ирээд тэрнтэй нүйлдэд халтшгүй байдлын асуудал явждаг. Халтшгүй байдалд нь бол одоо баримтлах, нэгжлэх хийх, байцаах шалах зүйлүүд нь ордог та. Гэтэл энийг ялгаж салахгүй болохоор ерөөсөө шууд эсвэл баримтчилдаг, шалгадаг, эсвэл нөгөө хүн шалгахдаггүй бүр эрхтэйг явж байгаа шүүхээр шийтгүүлждэг юм зөрчил үүсээд байна. Тэгээ энүүнийг одоо бас ялгаж салах хэрэгтэй юм энэ дээр дахид томьёолоод алцгүй байдлын тусдаа бүр эрхэн тусдаа байхаар томьёолж оруулъя гэсэн нэг ийм ойлголцолт. За бүлэг дээр ямарч байсан бариад төрсэн энийгээ бид нар дахид томьёолоод явнаа гэсэн ийм бодолтой байна. За их хурлтай холбоотой асуудлуудын хувьд л энэ байна. За дэгийн тухай хуулийн дээр гол яригдсан зүйлүүд бол ер нь үг хэлэх асуудлаа тоорч нилээд яригдлаа да. Хэн үг хэлж ихэ, ямар хугацаагаар үг хэлж ихэ. За байнгын хороодын тоо ямар байх юм, тийм ээ. Энэ дээр товчхон бий төрөө хэлцсэн. Бүлгүүд гол өргөтөөр оролцсон бодлого тодорхойлт хэлт гэдэг хавд. За тэгээд үг хэлэх асуух цаг хугацаа бол нийт зарцуулах хугацаа дотор нь тухайн бүлэг эвслийн авсан суудлын тавгаар олон судалтай арай илүү хугацаа өнцгөө арай илүү бага хугацаа авна. За бүлэггүй гүшүүд бол тэрнээс үлдсэн хугацаанд хорондоо зогсоод юм уу ингээд үг хэлэх асуух зүйлээ зогцоулж яхаар бодож цагаа хуваарлах. Иймэрхүү одоо бол заалтууд орсон байгаа. Нөгөө байнгын хороодын чадах эрх мэдэл мэрэгжлийн байх зүйл дээр онцгой анхаарыг тийм учраас өнөөдөр засгийн газрын сайд дээр тухайн байнгын хороо одоо хариуцлага тооцож чаддгүй эсвэл засгийн газрын мөрийн хөтөлбөрийн хэрэгжилт гээл нэг өдөр оруулаад ирдэг. Тэгээ тэр нь хэрэгжээгүй бол тухайн салбарын сайдад ямар арга хэмжээ авах вэ? Яах ёстой? Энэ өнөөдөр ингээд орхигдсон. Ер нь тэгээд засгийн газрын гишүүдэд
хариуцлага тооцох энэ асуудлууд нэлээ их хурл талаас одоо бүдэг байна. Энэ бас өөрө тухайн салбар болоод ард иргэдийн нөгөө төрд итгэлийг бууруулад байгаа. Тийм учраас өнөөдөр бүлгийн гишүүдийн дийлэнх нь одоо 3-2-оор тухайн байнгын хорооны гишүүдийн 3-2 нь тухайн салбарын сайд ажиллаа хийж чадахгүй нь энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрийн хэрэгжилт одоо 40% юм уу 30% байна. Ийм учраас энэ хүндээ хариуцлага тооц гэдэг бичиг одоо ерөнхий сайдт нь өгдөг байх гэдэг юм уу. Энэ асуудлуудыг байнгын хорооны заалт дээр нь нэмж тусгаж өгөх нь өөрөө зөвгөөд гишүүдийн олонх нь энийг бол дэмжиж бас явцсан байгаа гэдгийг дуулгая. Халдшгүй байдал бол байна. Энэ одоо зөвхөн Монголд байдаг асуудал. Дэлхийн бүх парламент гишүүдтэй ямар нэг хэмжээгээр би түрүү хэлсэнээр сонгогчийн өгсөн мандатыг хамгаалж их хурл гишүүн өөрөө хараат буссаар хинээс айлгүйгээр үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлээд явуулж идэг гол оо баталгаа нь бол энэ алчгүй байдал бүрийн хоёр юм байна. Тэгэхээр одоо ямар байдлаар зохицуулах нь зүйд одоо бол өнөөгийн хуулиар халдшгүй байдал гэдэгт нь тэр хүний одоо орон байр, ажлын байр, унаамал нэгжлэх хийх, баримтчлах юм асуудлууд орж байгаа. А бүрэн ирэх гэдэг бол тэр сонгогчоос авсан мандатынхаа дагуу улсын их хурлаар асуудал хилэлцэхэд оролцох чөлөөтэйгээр үзэл бодлоо илэрхийлэхийг баталгаажуулсан ийм эрхийн тухай асуудал байна. Тэгээ би одоо зүгээр бид нар сая нэлээд ярьсан товчхон хэлэхэд жишээ нь аль аль нь байна. А байхдаа халдшгүй байдлын тусдаа асуудлыг тавьдаг байж жишээ нь тухайн гишүүн хэрэгт холбогдлоо гэж бодоход байцаа шалгах явцад саад дотор болоод элдв янзар болоод байвал тэр хүнийг нэгждэг оо нөгөө орон гэр байр сав ажлын байр тэр нэгжлэг энэ төр хийдэг тэр бусад ирэхээс бутас иргэдээс даваа байгаад байдаг тэр зүйлүүдийг нь байхгүй болгоод энэ хүнийг шалгаж болно. Бүхэл арга хэрэгсээр шалгах гээд тэгээд явж байгаад шүүхтэр очиод шүүх албы ёсоор за энэ хүн гин буруутаа гэдэг нь тогтоогдчихвол тэрний дагуу улсын их хурл бүрийн эрхийн төдгөл зөвлөд нөгөө мандат нь байхгүй болдог. Энэ асуудлын тухай ярьж байгаа. Тэгвэл өнөөдөр та нар мэдэж байгаа жишээ нь алдшгүй байдал нь авцсан бүрийн эрхтэйгээ байгаа гишүүн явсаар хагаад оо хурл даашурсан юм байхгүй шүүхэр шийтгэл хүлээчээд байгаа ийм зүйлүүд байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ хоёрын ялах нь зүйтэй юм, ялахтай саяын загаар байх нь зүйтэй юм а гэсэн ийм л утгаар яригдсан. Яг яаж томьёолдож гарч ирэх нь эцсийн хэлцүүлэг авах тодорхой болох хаа. Улсын хурлын гишүүдийн тоо юу бүлэг байгуулахад 12 гишүүнтэй байна гэж байна тийм ээ. Тэгэхээр өмнө 8 байсан. Тэгэхээр одоо 3-р хүчний одоо үгдээ улсын хурл дээр бүлэгтэй болох энэ асуудал жоохон хязгаарлагдахар байна л да. Хуучнаар нь ч юм уу явуулж болдгоо юм уу? Нөгөө парламентын ардчлал гэж яриад байна. Тэгэхээр 12 гишүүнтэй болгоод ингээд нэмжлээ шүү дээ. Тэгэхээр 3-р хүчнүүд жижиг намууд одоо бүлэг байгуулах боломж нь хязгаарлагдаж байна л да. Үндсэн хуулиар бол гишүүдийн том нь нэмэгдсэн. Одоо байгаа гишүүдийн 10 орчим хувиар бүлгүүд байгуулж байгаа. Яг тэр жишгээр бид нар 10-аар нь тооцоод 12 өнгөж байсан байна. Нэгдүгээр. Хоёрдугаар ер нь сонгуульд оролцохдоо дангаараа орох уу, эвсэл болж орох уу, хідэн нам эвсэж бүлэг юу эвсэл болох уу энэ төрлийг бас сонгуулийн хууль арих тодорхой заасан шүү дээ. Тэгээ энэ бүхнийг бол зүгээр нэг их тийм бусад зүйлүүдийг бусад одоо жижиг намууд гэж жижиг гэж ярих байл л дээ. Одоо өнөөдөртөө улсын хурл судалгүй байгаа намуудыг одоо хавчиж ийн зориуд ин гэж ийн гэж хэлэх. Би бол тийм шалтгаан байхгүй л гэж бодож байгаа. Аль болохоор одоо улсын хурл бол зүгээр л нэг тийм хувь хүмүүсийн цуглуулга байгуулга биш үү дээ. Улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулах хэмжээний бүтцэдтэй зохион байгуулалттай хүний нөөцтэй ийм намууд аль болохоор их хурлын сонгуульд орж одоо бодлогоороо уралдаж явж их ёстой. Энэ шаардлагын үүднээс тэр сонгуулийн тухай хууль үндсэн хуулиар энэ тоо нэмсэн хариуцлагыг нэмэгдүүлэх олныг хамруулах бас тодорхой одоо болцсон шаардлагууд тавих үүднээс энэ зүйлүүдийг хийсэн. Тэгэхээр харин ч та 12 бол багч байж өгдөг. Бүх гишүүд яриад байх бол 126 гишүүнтэй үед хурлын ажил
их сонжирхолтой одоогийн маягаар ингээд яваад байгаа үлгэдэг зүйлийг бид нар бодолцсон. За хоёрт ийм олон гишүүнтэй бас цөөнхтэй олонхтой байдаг газруудын туршлыг судалсан. Зарим улс орнд бол цөөнх буюу бүлэггүй гишүүд баг үхэл хэрэггүй шахууч тийм газрууд байт юм билэ. Нэгд. А хоёрдугаарт бид бас сая бүлэг дээр ярьсан юм өөхөр за хэдэн бүлгүүд ингээд бий болчлаа гэж бодё тийм ээ. Улсын их хурл дээр 3 юм уу 4 бүлэг бий болё гэж бодё л та. Тэгэхээр цаана бий даасан эсвэл л нам нь эвсэл нь 12 хүртэл суудлаа авч чадаагүй ийм улсуудыг бүлэгтээ нам эвсэлтэй ярьж тохироод бүлгийнх нь бүрэлдэхүүнд ороод хамтраад хүчээр нэгтгэе явах ийм боломжийг бас хуулиар нэгэд өгсөн. Өхөн зүвтэй гэж ингэж бид нар ярилцсан. Одоо энэ хууль эцлээ батгтахаар тэгж гарах болов гэж бодож байна. Энэ тохиолдолд бол тэр хүмүүсийн дүү холооч гэсэн одоо мэдээж одоо хэрв аль нэг байгуулагдсан бүлэгтээ хэсэг хүмүүс юм уу бие даасан нэгж явсууд юуны төрөнд өөрийнхөө үзэл баримтлал сонгуульд ярьжсэн мөрийн хөтөлбөрн хинтэй нь илүү ойрхон юм байна. Яавал хүчээр нэгтгүүл илүү их үр дүнд төрчлөх үү гэдэг талаас л бүгдийг бодож тэр шийдвэрийг гаргах гэж найдаж байгаа тийм. Нэмэт хэлэхэд энх бол даргын саяны ярьсан нэмэт хэлэхэд дөрвөн асуудлаар нөгөө хугацаа тавихгүй. Өөрөөр хэлбэл нөгөө бид ч нэг юм болчиход байгаа шүү дээ. Манай сэтгүүлч цаа мэдэрч байгаа гэж бодож байгаа. Энэ нөгөө ярьдаг парламентээс тийм ажил хэрэгч парламент төрөө энэ үндсэн хуулийн өөрчлөлт үндсэн агуулга тийм болсон. Тэгвэл попортог улс төрчтэй парламентээс бодлогын ярьдаг нөгөө намын бүлэгтээ ийм парламент руу шилжилт хийж байгаа шүү дээ. Тэр их гэсэн ойлгох болов уу гэж бодож байна. За энэ агуулгаар нь үзэхээр сайн инх бол даргын хэлсэн дээр нэмэт хэлэхээр ерөөсө хугацааны хувьд бол яг нөгөө улсын хурлд суудлаа авсан хугацаагаараа л суудлаараа л хугацаа тогтоогдно. Тий. За хоёр дахь юм нь бол үндсэн юу төсөв улсын төсөв өнөөдөр манайх бүлэг дээр яриад улсын төсөв төсөв хүрээний улсын төсөв засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр жилийн төлөвлөгөө 5 жилийн төлөвлөгөө дөрвдөр хугацаа тогтоохгүй гишүүн бүр ярих асуух нь нэлээд байлгаа гэж тогтсон. Энэ дөрвөн асуудал дээр. Тий. За тэр хоёр дахь асуултын хувьд бол бид нэр өөртөө ч айдлын хэвлийн мэдээтэй л байгаа. Бүлэг дээр бол энэ талаар ямар нэгэн асуудал яригдаагүй. Өөр асуулт байна уу? Галуугаан за та бүхэнд баярлалаа.